Дооч би хүлээх дургүй шүү. Мэлхий шүү. Хайрт минь! Хонгор минь! Бид нар сан аваад ирлээ. Ямар удаан явдаг юм бэ? Удаан явсан уу? Үнсье хайрт. Намайг асаасан уу? Би гэрлэхээр боллоо. Яав, юу болов? Оо, нээрээ тийм л дээ. Энэ манай буудалд шинээр орсон үйлчлэгч эмэгтэй. А энэ бол миний эр нөхөр. Танилцацгаа. За. Хурд ирээрэй. За. Сайн байна уу, хадагтай? Чи хэдхэн хормын өмнө надтай гэрлэнэ гэж хэллээ биз дээ. Би тэгж хэлсэн гэж юу? Өөр хэн хэлэх юм бэ? Уучлаарай, хадагтай, би ердөөсөө танд тэгж хэлснээ санахгүй байна. Санахгүй байна. Би санахгүй байна. Сануулаад өгье л дөө тэгвэл. Ямар байна? Аймаар муухай байна. Галзуу авгай вэ. Миний шинэхэн гэргий минь намайгаа тэсэн ядах хүлээж байв. Өнөөдөр хоёлаа цагийг зугаатай сайхан өнгөрөөх болоо. А тэгэх юм уу шал эхнэр. Яаж байгаа авгай вэ? Суугаагүй байхдаа ингэж алгадаж байгаа юм чинь сууссаны дараа бол намайг бүр алаа хийчих юм байна л даа. Аа, хашгүй дарсаа бай тэр. Эзэдээ, уучлаарай, би нэг 20 зоосыг чинь гээчлээ. Тэгээ сандарсандаа дэлгүүрээс энэ тасыг дээрэмдсэн чинь намайг цагдаа хөөгөөд би яа авраач. Цагдаа. Аль өрөөнд шүү нуугд. Намайг дуудахаас битгий гарч. Би цагдаагаа чааргал юм дээ шул. Таны төлөө үхэхэд ч би бэлэн. Шулаач. Хайртай ш. Өршөг өрхмөд өнгө сая шинэ хулгайч явбо. Оо, өршөг ердийн хулгайч явсангүй. Өршөг өрхмөө ийшээд явсан байх ёстой. Уучлаарай. Тэр эзэгтэйгээс асууя. Энэ хүн намайг хулгай эзэлгээчээр дуудаад байх юм. Оо яа, өршөөгөөрэй ноёнтон минь энд л гарсан байх. Та намайг дагаа явна уу? Дээр нь хийгээд тахтай явах үү? За яах вэ? Чимэг. Яа, нуугдаад нуугдаад. Хаашаа? Өрөө дараад нуугдаад гэжээ. Би нуугдаж яах вэ? Энэ чи галзуурсан юм аашгүй. Хүчийг чи дараа суулгасан юм байгаа цагдаа энд байна. Цагдаа надад ямар хамаатай билээ? Би энэ дарсыг өөрөө худалдаж авсан юмсан. Наадахаа уучаа юу? Уусан. Би чамайг цагдаагаас нуугаад байж чи миний дарсыг угаа байж юм чи. Та чинь одоо эрүүл үү? За чи энийгээ шанхуртнаа гайгүй. Яалаа гэнэ. Ямар сонин ноёнтон бэ? Бас юу болов доо? Саяныхаа цагдааг дууд. Энэ дарсны хулгайчийг одоохон шоронд харь. За гүү дээ ноёнтон минь, энэ дарсны хулгайч биш. Миний эр нөхөр. Сайн байна уу? Өөрөөр хэлбэл энэ дэм буудлын эзэн нь. Энэ азгар уу? Яг тийм. Хэн би? Хонгор минь, би өрөөнд очиод хүлээж байя заа юу? Үнсье. Энэ зэр намжуулдаг гарав юу? За юу болов? Энэ миний зарц ягар таны их гэргийн нөхөр болоод энэ буудлын эзэн болчдөг билээ. Та эзэн нь юм уу? Тэгээд? Өршөөгөөрэй ноёнтон минь, тантай энд ингэж уулзана гэж ёстой санасангүй. За. Чин сэтгэлээсээ гуйя. Би таны зарцад хайртай. Хэдий завандаа дурлждаг юм чи. Тэр нь ямар хамаа байна даа? Би Та хэдийг хүсч тэдийг чинь өгье. Энэний төлөө юу? Яг тийм энэний төлөө. Надад зарчих л та. Оо, үнэ хүрхэн маягтай болоо явчих яа. Аа. За яг би зарцтайгаа нэг хоёр хүн солиодох гэж болгосон болов уу? Бололгүй яах вэ эзэнтэн минь? Сайн байна уу, хадагтай? За зүгээр дээ. Би сая бүгдийг тайлбарлаад хэлчихлээ. Үнсье хайрт минь. Зэ. Амжилт хүсье. Хайр сэтгэл мод тугай. Яаж байгаа авах вэ? Чи чэн овоо шалиг гарахгүй юу вэ? Ирээд хэдхэн мөч болоод хүнтэй сууж байгаа юм уу? Харин танд хэлдэг юм уу гэж жоохон айгаад. Чи ямар юм айд юм бэ? Насаараа миний зарц ихгүй юу? Дуудаад ир. Би өрөөгөөд өгнө. За баярлалаа. Бушуул. Хой хой. Ийшээ явлаа. Энд байгаа. Хэн? Эхнэр. Тэнэг болчихсон юм аа. Энэ одоо яагаад байгаа юм бэ? Ийшээ орсон шүү дээ. Чи намайг ойлгосон уу? Тэгэлгүй яах вэ? Одоо манай эзэнтэй танилцсан. Тэгээ бүх юм сайн сайхан болно. Энэ юм бэ? Танилц. Миний эхнэр. Сайн байна уу ноёнтон?. Өө чи бүр топ шалиг гараа байна. Эрэнгүүтээ хоёрыг ээ? Сая буудлын эзэгтэйтэй үнсэлцээд суун барина гэдээс яасан? Би юу? Тэгээд Э чаавас юу хэлэх гээд вэ чи? Би чи Удгүй. Болж. Та яаж байгаа юм? Би эхнэр авч болдгоо юм уу? Таны төлөө морь нохой мэтэл зүтгэнэ. Яагаад миний амьдралыг та валдаж байгаа? Гомдсон за. Эд нар шогтоод байна уу? Би солиорой тэр. Эхнэр нь ийш орсон шүү дээ. Ээж. Та эндээ байсаар л байна уу? Чи одоо яагаад байгаа юм бэ? Та чинь яачаад байгаа юм бэ? Яагаад энд эндээс гарч ирээд байгаа юм бэ? Юу яриад байгаа? Манай эхнэр хааш луу? Нэг нь тийш орсон, нэг нь алгадаад ийш ороод. Энэ чи галзуу юм биш. Хөөе, чи галзуурхаас өмнө энэ буудлаас зайлаарай мэдэв үү? За. Сонин. Чи намайг ингэж таньж гин үү? Аа? Намайг таньж гин үү? Таньж гин. Хэн? Түрүүн миний хамрыг чихэрсэн хүн байна. Сонин амьтан бэ яасан? За, тэгвэл би галзууж байгаа байна. Энэ юу болоод байна? Яах аргагүй ийш оо за. Би явлаа. Ингээ зарчим болсон гэж мэдсэн. За. Яагаад байгаа юм бэ чи? Юу болоод байгаа Чи юм бэ? надад итгэхгүй юм сайн сайхан бол. Би чамд хайртай. Би ч гэсэн. Бас юу болов доо ноёнтон минь? Энэ арзгар толгойт хэн бэ гэдгийг надад хэлээд өгөхгүй юу? Энэ арзгар толгойт миний эр нөхөр. Чаавас бүх юм дуусаа. Амьдрал сүүрээ. Дуусаа. Чи надтай гэрлэнэ гэж хэлээ биз дээ. Гэнт. Энэ ямар сонин авгай вэ? Миний амьдралыг яагаад Чи миний ард орно гэж өмтөн би. Хошоо. Энэ яагаад байгаа юм бэ? Эзэнтээ та намайг Би чиний эзэн биш ээ. Аа за. Би өстө хэн ч хэрэггүй хог юм байна те. Гар! Явлаа баяртай. Баяртай. Хошоо. Ба. Би сая ийшээ явсан. Харин тэгшгэл болох юм. Өө. Энэ Эзэнтээ. Би сая зогсож ирсэн нөгөө юу? Одоо бол зогсож байна. За явж арих уу юу? Яг юу болоод байна? Би яаж амьдрах юм бэ? Чи нэг юм дугарлаа. Юу харч? За. Миний жүжиг сонирхолтой болж байгаа биз? За биз. Энэ цагаан бүсгүйг яадаг юм билээ? Ингээд байлгаад байх уу эсвэл галзууруулах уу? А галзууруулна. За ерөөсөө боллоо. Йоо ямар ядаргаатай юм бэ? Ерөөсөө ингэ. Энэ цагаан бүсгүйг ноёны зарцтай суулгаад харин нөгөө ихэр зарцыг нь буудлын авхаатай суулгая. Яг зөв. За би биш байгаа үстэй чи намайг ойлгосон. Ойлголгүй яхан бэ хайртай. Э чаавас баригдчихлаа. Бадарсан бодлоо яана. Би чамд хайртай штэ. Уучлаарай би чамд хайргүй. Надтай гэрлэнэ гэж амлаа. Үгүй би энэ бүсгүйтэй гэрлэнэ. Чамайг би тоохгүй. Тэр минь одоо би яах юм бэ? Мэдэхгүй одоо яах юм бол буу Би чамд хайртай штэ. Хайргүй. Ээжээ. Юу вэ? Хонгор минь би ихэр юм байна. Тийм үү? Тийм хонгор минь. Би чамдаа хайртай. Би ч бас чамд хайртай. Хоёул өнөөдөр явж хуримаа хий. Тэгье хайрт минь. Явъя хайрт минь. Явъя хайрт минь.